ураг өндөр наривчлалтай компьютер томографаар илрүүлсэн судалгааны дүн Бадамсэд профессор танилцуулна. За цагаа яг барьж шүү. За хоролд орсож байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Цагийг бол ясварна. За судас хатуурын товруу гэдэг нь артерийн судасны дотор талын давхаргад тэгш ус хэмээр үүсэн хатуудын голомт өөрчлөлт юм. Судас хатуурын товруу нь ихэвчлэн холестерол, түүний нийлбэл хипрагуусан эсийн гаднах липидийн мас болон гөлдөр булчингийн эсийн хоригдлаас бүрдэнэ. Судас хатуурын товруу нь төв эсхийн хөөсрөг эсүүд эсийн гаднах липидийн хоригдлаас хэлбэрсэн хэсэг үүсгэж эргэн тойрондоо гөлдөр булчингийн эс коллагенаар хүрээлэгдэнэ. Титмийн артерийн бөгдөрдийн эмгэг жамын тэргүүлэх шалтгааныг титмийн артерийн хатуурын тогтворгүй товруу гүйцэтгэдэг. Титмийн артерийн хатуурын тогтворгүй товруу гүйцэтгэдэг хэд хэдэн хүчин зүйлсүүд бол байдаг. Үүнд том липидын цөмтэй, нингэн фиброзон бүрхүүтэй, макрофаг ихээр хуралдсан товруу нь фиброзон бүрддэхүүн болон шохойны хэсэг бүхий бүтэц дамгайсан товрууг бодоход урагдах болон шархлах хандлага илүү байдаг онцлогтой. Өндөр наривчтай компьютер томографийн шинжилгээгээр титмийн артерийн хатуурын тогтворгүй товрууны янз бүрийн хэлбэрүүдийг илрүүлэх боломжтой. Үүнд нэг шохойцсон товруу түүний ихэнх хэсэг кальцийн шохойцтой. 2 шохойцгүй товруу дотроо зөөлөн, бэдэн, микрокальцинатыг агуулсан олон төрлийн бүтэцтэй байдаг онцлогтой. За бидний судалгааны ажлын зорилго титмийн артерийн хатуурын тогтворгүй товрууг өндөр наривчтай компьютер томограмаар судлах. Өөрөөр хэлбэл компьютер томограмаар ямар шин тэмдгүүд илрүүлэх гэдгийг илрүүлэхэд бол бидний судалгааны ажил орж байна. За анх 2013 онд 3 дугаар эмнэлэг дээр мянганы сангийн сорилоор өндөр наривчтай компьютер томограф буюу 64 зүсгэлтэй компьютер томограф бол нэвтэрсэн. За бид титмийн судасны шинжилгээг бол 15-17 онд 47 хүнд хийсэн энэ судалгааныхаа дүнг товч танилцуулъя. За нэгдүгээрт бол товрууны хэмжээ ихснээс титмийн артерийн хэвийн хэмжээтэй харьцуулбал товруутай титмийн артерийн дэмэр харилцангуй өргөсөх тохиолдол бол 16 хүнд илэрсэн. За энэ товрууны дээрх судасны дэмэртэй харьцуулбал товрууны орчимд судасны дэмэтр 15-аас ихсхийг бол хэлдэг. Зарим судлаач энийг бол нарийсэл гэж үнэлдэг. Энийг бол товрууны хэмжээтэй харьцуулсан гол үзүүлэлт нэг үнэлгээ юм шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. За энэ зурган дээр байна. Хэвийн товруу бол 3.8 мм 38 мм байхад яг тэр товруутай хэсэгтэй судасны хэмжээ бол 6.1 мм хэвд өргөссөн. За хоёр дахь нэг шинжүүл товрууны дотор бага нэгтралтай хэсэг бол тодорхой ихэнх судлаачид бол 30 хаанс үлдийн нэгжээс бага байх хэрэгтэй гэсэн. Энэ дээр бол уг товрууны бага нэгтралтай хэсгийн диаметр хэмжээ болон талбайг бол гаргаж ирсэн байна. За гурав дахь нэг шинж тэмдэг бол товрууны дотор цэгийн шохойч тодорхой. За энэ судалгаагаар бол 74.5% бол илэрсэн. За энэ цэгэн шохойчлолт нь титмийн артерийн хөндлөн огтод товрууны нэг талыг эзлэх буюу 3 мм-с ихгүй урттай жижиг шохойчдыг жигдвэл тархалтыг хэлдэг. За титмийн артерийн хатуурын тогтворгүй товрууны үед 74.5% товрууны дотор цэгэн шохойч илрэх өндөр наривчтай компьютер томограф шин тэмдэг илэрх нь бидний судалгаагаар статистикийн үнэн магадaltaй байгаа. Шохойчдыг тэр сумаар заасан. За дөрөв дэх нэг шинж товрууны захын нэмэлтээр нэмэлт 130 хаанс үлдийнээс ихгүй нэгтралтай бүгд хэлбэрээр ихсэх судалгаагаар бол 19.2% илэрсэн. За бидний орчин улсаар дугуйрах гэрэлтэх үзэгдэл гэж энэ шинжийг тэрлээд байна. За энэ яагаад илэрч байна гэвэл нэгдүгээр товрууны бүтэнд липидийн бүрэлдэхүүн дамгаж товрууны захаар судасны сүлжээ үүснээс товрууны гадар илүү тот харагдаж байна. Хоёрдугаар жижиг шохойтой холбон бид нар дүгнэлтээр тайлбарлаж байгаа. Энэ бол цааш судлах ажил. За тав дахь нэг шинж нь товрууны ирмэг тэгш бас буюу шарх төстэй тодорхой илэрх. Энэ шин тэмдэг бол 38.3% бол илэрч байсан. За энэ шин тэмдэг илгэр нь бол
титмийн артерийн дотор хөндийн нягтрал үзүүлэлтийн харьцаа нь 0.7-оос 1 байх нөхцөл титмийн артерийн судсын хөндийгөөс товруу руу шилжин ордог шархтай төстэй тодрол илэрдэг. Энэ бол сумаар заасан байна, тийм ээ. Энэ шинж бол энэ бол товрууг илрүүлэх нэг шинж юм аа гэд бид нар авч үзсэн. За 6 дахь шинж нь бол интимийн цууралт. Энэ бол 17% нь бол илэрсэн. Өөрөөр хэлбэл 2 мэдээс их диаметртай титмийн артерийн хэсгийн интимийн цуурал хаалга. Одоогийн бидний мэдлийн хүрээ бол энэ 7 шинж дээр бол тавьж байна. Цаашдаа маш олон шинжүүд гарч ирэх баха. За ингээд дүгнэлт хийхэд энэ бидний судалгаа бол гадаадын судлаачдын зарим зүйлээр ялангуяа бид нар бол цэгэн шохойч тодорхой хэлбэрт нь илүүтэй оншилж байна. Энэ бол бидний бас туршлага янз бүрийн юм тутаж байгаа учраас нэлээд хожуу оншилж байна уу гэж бид дотроо дүгнэлт хийж байна. За ингээд ер нь энэ эмгийг онцлоход одоогийн байдлаар бид нэг 7 шинжийг баримтлуулж яасан бэ гэж та бүхэн санал тавьж байна. Нэгдүгээр титмийн артерийн диаметр харьцангуй өргөсөх шинж, хоёрдугаар товрооны дотор бага нартай хэсэг тодорхой шинж, гуравт нь товрооны дотор цэгэн шохойч илрэх, дөрөвт нь товрооны ирмэг тэшвэс буюу шарх төдөө тодрол үүсэх, тавд нь товрооны захаар нэмэлтээр нягтрал ихсэх хэсэг буюу дугуйран гэрэлтэх үзэгдэл шин тэмдэг, долоод нь интимийн цууралтанд титмийн артерийн хатуурны докторгүй товрог илрүүх өндөр наривчтай компьютер томографийн онцлог шинж болохыг одоогийн байдлаар бол тогтоогоод байна. За бид нар энэ талаар бол нодон та нар мэдж байгаа. Бид нар шохойжилт наристын талаар бол ярьж байсан. Одоо энэ жилийн ихд бол арай наристаад бол ярьж байна. Ингээ анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Асуулт хариултыг 4 илтгэгч явсны дараагаар нийлүүлээд асуулт хариулт явъя. За одоо Дархан уул аймгийн иргэдийн чихрийн шижин хэв шинж 2 төс өвчний үеийн глюкозын гемоглобин хяналтыг титмс судасны эмгэгтэй харьцуулан холбон судалсан нь оргил. За сайн байцгаана уу, энэ төгөлсөн та бүхний өнөөдрийн амгалан ирээ. Дархан уул аймгийн иргэдийн чихрийн шижин хэв шинж 2 өвчний үеийн HbA1c хяналтыг титмс судасны эмгэгтэй холбон судалсан судалгааны илтгэлээр танилцуулж зөвшөөрнө. За зүрх судасны чихрийн шижинтэй хүмүүсийн нас баралтын голлох цоглох шалтгаан нь зүрх судасны эмгэгтэй холбоотой зүрх судасны хүндрэлээр шигдээс шалтгаантай нас баралт ерөнхийдөө 50% эзэлж байгаа. Нийт чихрийн шижинтэй нас баралтын 50% зүрх судасны өвчнөр нас барж байна. За тэгээд чихрийн шижин өвчтөй хүмүүс маань болохоор 5-аас чихрийн шижингүй өвчнөд хүнээ бодвол 5-аас 10 жилийн өмнө нас барж ийн гэсэн дунджаар судалгаа байна. За мөн чихрийн шижинтэй өвчтөн маань чихрийн шижингүй өвчтнөө бодох юм бол 2 дахин илүү зүрхний шигдээс болон цус харалтад өртөх эрсдэлтэй байна гэсэн ийм судалгааны ажлууд байна. За тэгээд шинж тэмдэггүй чихрийн шижин өвчтөнтэй хүмүүс маань зүрх судасны өвчтөнд өртөхдөө ерөөдөө шинж тэмдэг нь өвөрмөц бус шинж тэмдгээр илэрдэг. Мөн чимээгүй ишмийнүүд бас их тохиолддог байгаа. Мөн бас энэ дээр бусад судалгаануудаар харахад олон судасны эмгэгүүд бас их тохиолддог байгаа. Чихрийн шижинтэй хүмүүстээр зүрхийн шинж тэмдэггүй энэ ишми зүрхний цусан хэмжээний дутагдлыг илрүүлэх бас голлох шинжилгээнүүдийн маань нэг нь болохоор зүрхний ачаалттай бичлэг байгаа. Зүрхний ачаалттай бичлэг маань болохоор ерөөдөө мэдрэг чанар нь 50% та ерөөдөө өвөрмөц чанар бол нэлийн өндөр хувьтай 98 орчим хувьтай байдаг. Зарим судалгаанууд дээр дурдсанаар бол зүрхний ачаалттай бичлэгийн мэдрэг чанарыг 94 хувьтай гэж үзсэн байгаа. Чихрийн шижинтэй болон шижингүй хүмүүстээр ер нь бол харилцсан ойролцоо байдаг. Мэдрэг чанар нь зүрхний ачаалттай бичлэгийн титмс судасны ишмийг илрүүлэх. За энэ дээр чихрийн шижинтэй холбоотой маш чихрийн шижин болон зүрх судасны дээр нас баралттай холбоотой шигдээс үүсгэж байгаатай холбоотой маш олон судалгаанууд байгаа. Тэгээд энэ дээр нэг сүүлийн үед яригдж байгаа шинэ судалгаанууд гэх юм бол уламжлалт эмчилгээ болон тэгээд эрчимтэй чихрийн шижингийн эмчилгээ хяналттай сайн хяналттай HbA1c-г бага хэмжээнд барих юм эмчилгээнүүд маань болохоор маш олон жилийн дараа үр дүнгууд нь гарч ирдэг. Нэг эмчилгээ шууд ихлээр сахар буусан ч гэсэн 5-аас дээш 10 жилийн дараа зүрх судасны эрсдлүүдийг бууруулж эхэлдэг. Тэрнээс өмнө зүрх судасны эрсдлүүд
чихрийн шижинтэй болсон тохиолдолд 3 сарын дундаж чихрийн шижин хяналт сайн байсан ч гэсэн нас баралт өндөр хэвээр байна гэсэн судалгаанууд 21 жилийн дагаж судалсан судалгаа байгаа. Одоо график дээр харагдаж байгаа эхний 7-8 жилд нь болохоор энэ хоёр нь нас зүрх судасны шалтгаантай нас баралт маань нэг ялгаа ажиллагдахгүй байсан байгаа. Тэрнээс хойш удаан хугацааны хяналтын үр дүнд зүрх судасны эрсдэл, зүрх судасны өвчнөр нас барах эрсдэл буурч байна гэж үзэж байна. За бид нэр болохоор 3 сарын дундажийг титэм судасны эмэгтэй хэрхэн уялдаж ийнэ гэдгийг судлахыг зорьсон байгаа. Нэгдсэн эмнэлэг дээр тархуу аймаг нэгдсэн эмнэлэг дээр за 3 сарын дундаж сахарын 3 сарын дундаж гэдэг үзүүлэлт маань болохоор нөгөө ер нь бол эритроцитийн амьдрах хугацаатай холбоотой байдаг. Эритроцит маань өөрөө 90 хоног амьдрах хугацаатай гэж үзэхэд сүүлийн өмнөх 3 сарын хэмжээ ямар байх сахар ерхий дундаж түвшин хэдтэй байсан бэ гэдгийг тооцоолж гарах боломжтой үзүүлэлт байгаа. Бид нэр энийг 86 өвчтөнд тодорхойлсон байна. За 3 сарын дунджаас гадна инсулин C-пептид, инсулин мөн бусад антропометр үзүүлэлтэд тооцож үзсэн байгаа. За 15 чихрийн шижин өвчтөй манай нэгдсэн эмнэлгийн зүрх судасны кабинетаар нийт 48 хүнд зүрхний ачаалтаа бичлэг хийсэн. Үүнээс 15 чихрийн шижин өвчтөй, 33 чихрийн шижин өвчнгүй ийм 33 хүн дээр хийсэн байгаа. За тэгээд ерөнхий үзүүлэлтүүд харагдаж байна. Энэ эрэгтэй болон эмэгтэй хоёр бүлэг болго хуваалцсан байгаа. За эндээс анхаарч харах юм бол 3 сарын дундаж маань болохоор ерөнхийдөө аль бүлэгтэй ч гэсэн өндөр байгаа. Тэгээд инсулин C-пептид хэмжээ болохоор нормын хэмжээнээс дундаж хэмжээнүүд нь хамрагдсан хүмүүсийн дундаж хэмжээ маань ерөнхийдөө хангалттай буюу өндөр байх ёстой хэмжээнээс өндөр эсвэл хэвийн хэмжээтэй байсан байгаа. За дундаж чихрийн шижингээр өвчлсөн хугацаанд 7 жил, эрэгтэй 7 жил, эмэгтэй 6 жил байсан байгаа. За уухаар эмийн эмчилгээ хэрэгжилж ирсэн нь болохоор 52 буюу энэ 88 хүнээс 52 буюу 60.4% гэдэлж ирсэн. За энэ дээр эхний өснөгтөн дээр харагдаж байна. Эхний өснөг дээр инсулин болон уухаар эм хэрэгжилж ирсэн хоёр бүлгийг хооронд нь харьцуулсан байгаа. Тэгээ хяналтыг нь ерөөхдөө харахад уухаар уухаар эм хэрэгжилж байгаа, сахар бууруулах эм хэрэгжилж байгаа хүмүүсийн маань 80.8% нь болохоор яг нөгөө чихрийн шижингийн диабетийн зорилт буюу 7%-аас өндөр байсан. Дандаа хяналт муутай гэж хэлж болно гэсэн 80.8% нь. Тэгэхээр инсулин хэрэгжилж байгаа бүлэг маань бүр тэрнээс бага хяналт муутай 80 бараг 97.3% нь хяналт муутай буюу 7% зорилт түвшиндээ хүрэхгүй байгаа тийм зүйл ажиглагдаж байсан. За тэгээд энэ хоёр дахь график дээр болохоор 3 сарын дундаж маань дунджаар болохоор 10.46 байсан байх нэ. За 3 сарын дундчийг нь болохоор өвчлсөн жилтэй нь хамааруулж үзсэн байгаа. Энэ дээр болохоор нэг ялгаатай юм ажиглагдаагүй. Ерөөдөө 5 жил хүртэлх маш богино хугацаанд чихрийн шижингээр өвчлөж байгаа боловч хяналт маш муутай. Энэ болохоор ер нь бол эхлэхдээ шууд өндөр ажиллагдаж байна гэдгийг харуулж байгаа зүйлд байгаа. Тэр хяналт муутай 27 өвчтөн буюу 65.9% гэдэлжсэн байгаа 5 жил хүртэлх өвчнүүд дундаа. За 5-аас 15 жил хүртэлх өвчнүүдийн бас дийлэнх хувийг нь болохоор хяналт муутай өвчнүүд 76.3% эзэлжсэн байх нэ. За ачаалтаа бичлэг хийсэн байна. Ачаалтаа бичлэгийг болохоор бид нэр ерөөхдөө энэ дээр үзүүлсэн зурган дээр бол 2.2 мм хэмжээтэй ST сегментийн бууралт ажиглагдсан байна. Хэмжлэн 15 хүнийг ачаалтаа бичлэг хийсэн байгаа. За энэ бас нөгөө AV-ээр өргөгдсөн ачаалтаа бичлэгийн үеэр AV-ээр өргөгдсөн юу харагдаж байна. ST тренд, ST амплитудыг харуулсан зураг байна. За тэгээ стресс тестийн ачаалтаа бичлэгийн юунд чихрийн шижинтэй хүмүүсээс 15 хүнээс 7 нь эерэг гарсан байгаа. Бусад чихрийн шижингүй 33 хүнээс 5 нь эерэг гарсан байгаа. Энэ хоёрыг орд нь харьцуулаад үзсэн бол чихрийн шижинтэй бүлэг маань болохоор 4.9 дахин эрсдэлтэй байна гэж үзэж байгаа. За тэгээд судалгааны хамрагдсны ээлжийн инсулин болон C-пептидийн хэмжээ хэвэн байгаа боловч чихрийн шижин хэв шинж 2 өвчний хяналт маш муу байна гэж үзэж байгаа. Чихрийн шижин хэв шинж 2 өвчнүүдийн хяналт муу байгаатай холбоотойгоор титэм судасны эмгээр өвчлөх эрсдэл өндөр байгаа нь харагдаж байна гэж үзэж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За дараагийн илтгэгч Сумья титэм судасны хатуурлын эмгэг жамд эндотелиум прогенератор 9-ийн үйл ажиллагаа судалсан. Прогенератор 9.
За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Титэм судасны хатуурлын эмгэг жамд эндотелийн парагентресийн үйл ажиллагааг судалсан сэдвүүц судалгааны ажил танилцуулах гэж байна. Энэ нь нүдэн жил бас зүрхний хурал дээр илтгэгдэжсэн. Тэр нь бол зөвхөр энэ эндотелийн парагентресийг өсгөрлөж авахыг өөрийн орондоо зорж тэрний үр дүн танилцуулсан бол энэ удаад яг титэм судасны эмгэг жамд ямар ялгаатай байдгийг гэдэг талаар судалсан байгаа. Титэм судасны эмгэгийг та бид мэдж байгаа. Дэлхий болон Монгол орны нас баралтын тэргүүлэх шалтгааны нэг гэдгийг энэ эмгэгээ бол маш их олон хүмүүс нас барж хөдөлмөрийн чадвар алдагдж байгаа. Тийм учраас титэм судасны эмгэг мөн тархи судасны эмгэгийн гол эмгэг жамын хүчин зүйл нь судас хатуурал гэдэг. Энэ судас хатуурлыг орчин үед хоёр аргаар шийдэж байгаа. Нэгдүгээрт нь бол судсан доторх эмчилгээ бий та бидний сайн мэддэг стенд тавих, баллон тэлэх. Хоёрдугаарт нь судас залгах мэс засал буюу өөрөөр хэлбэл тодорхой артерийн судсыг тэр судсанд нь холбох юм, аль эсвэл венийн судсыг артерийн судастай холбох байдлаар эмчилгээ хийж байгаа. Гэсэн гэдэж энэ эмгэгийн нас баралт буурахгүй байгаа. Яагаад гэвэл бид нар захын судасны эмгэгийн үед стенд эмчилгээ хийх боломжгүй. Хоёрдугаарт нь судас залгах мэс засал амжилтгүй байдаг. Энэ үүдлээс эмчилгээ бол одоо сүүлийн үед судалгааны ажил эрчимтэй хийгдэж байгаа. Үүдлээс дотроо маш их олон янз байдаг. Энэ эсийг өсгөрлөөд маш их олон эмгэгт хэрэгэлдэг. Тэрний нэг нь хамгийн боломжтой буюу бидний захын цуснд эргэлдэж байгаа эндотелийн парагентресийн эндотелисийн үүдлээс байдаг. Энэ нь шавьяа чөмгөнд үүсээд захын цуснд эргэлдээд улмаар тухайн эндотелийн хөгшөрсөн, гэмтсэн, мөн тэр зүйлийг нөхөн сэлбэхийн засварлах байдлаар судасны эндотел эс үүсгэж оролцдог. Энэ эндотелийн парагентресийг бид нар одоо ингэж таньж мэдж өсгөрлөж эмнэлцүүд хэрэглэснээр бид нар нэгдүгüүрт эндотелийн үйл ажиллагааны алдагдлыг засах буюу бид нар зүрх судасны эмгээс урьдчилан сэргийлэх боломжтой. Хоёрдугаарт нь бид нар хэрвээ энэ эндотелийн парагентресийн захын цуснд эргэлдэх одоо тоо болон чанарын өөрчлөлт нь сайн байвал бид нар зүрхний шигнээсээр өвтгöd коллатерал цусан ангам сайжрах юм эсвэл тавилан сайтай байдаг. Гуравдугаарт нь энэ эндотелийн парагентресийг сүүлийн стентүүдэд маш их хэмжээгээр одоо хийхийг зорж байгаа. Яагаад гэвэл Boston компани Synergy стентд бол яг гадаргууд нь катерин гэдэг уураг байдаг. Энэ нь болохоор эндотелийн парагентресийг холбох чадвартай. Тийм учраас стентийн эрт үеийн болон сүүлийн үеийн хожуу үеийн тромбоз тохиолдохгүй. Дахин рестеноз болох одоо дахилт нь хувийн боорд юм байна гэсэн үр дүнгээр энэ эндотелийн парагентресийг бол сүүлийн үед эрчимтэй хийгдэж байгаа. Тийм учраас энэ эсийг манай оронд нэгдүгüүрт нь өсгөрлөн гаргаж аваад хоёрдугаарт нь энэтэй холбоотой эмчилгээ болон эмнэлт зөө урьдчилан сэргийлэх зүйлд хэрэглэх байдлаар хамтын ажиллагааг одоо өргөжүүлэх байдлаар титэм судасны хатуурлын үед эндотелийн парагентресийн колон өсгөрлөөд энэ эсийн өсгөртөө эндотелин эно синтетаза гэсэн энзимийг тодорхойлох зорилгоор бид нар зүрхний тогтвортой багтаа буюу тодорхой юм тогтвортой нарийсалтай дөрвөвчнэг яг титэм судасны эмэг бүглэрсэн буюу ингээд цочмог шигдээс өгсөн цочмог өөрчлөлтөд дөрвөвчин харьцангуйр бол 4 хүн буюу гүрэнефтрийн ханын зузаанд судас хатуурлгүй гэсэн 4 хүн нийт 12 хүнд бид нар мононуклеар цагаан эсийг ялгаж аваад мононуклеар цагаан эсийг бид нар CPMET 50 хэмээг одоо гардиан үүсгэж уусмлын тусламжтайгаар захын цуснаас ялгаж авсан цусыг центрофугдаад энэний тусламжтайгаар мононуклеар игненисийг ялгаад энэ мононуклеар игненисээ бид нар зориултын тэр өвөрмөц тэжилт орчинд ургуулад улмаар нэг өсвөрийг 6 давтах байдлаар нийт 12 хүнд 72 одоо самбарт өсвөр хийгээд энэ өсвөрийг бид нар хэр колон ургасан байна. Хоёрдугаарт нь гэрлийн микроскопоор тэр колоны тоог тоолоод гуравдугаарт нь энэ өсвөрт агуулгаж байгаа эндотелийн эно синтетаза гэсэн энзимийн идэвхийг тодорхойлоод үр дүнгийн боловсруулалт хийсэн байгаа. Бид нар энэ EPC-ийг бол захын цуснаас мононуклеар эсийг ялгаж аваад тэжилт орчинд ингээд ургуулхад эхний 2 хоногт ингээд амьд эсүүд тодорхой хэмжээнд харагдчихсэн. Улмаар 5-6 дахь хоног дээр энэ эсийн өөрийнх нь онцлог шинж чанар болох тодорхой хэсэгт очиод ингээд колон үсгээд яг тэр босод эсүүдтэй харьцуулахад өөрийн гэсэн тийм өвөрмөц колоноо үүсгээд тийм шинж чанартай болж ирсэн. Энэ өвөрмөц шинж чанарыг нь бид нар үндэслээд гадруугийн маркер тодорхойлох нэг шаардлагагүй. Хоёрдугаарт нь энэ эсийн колоны онцлогоос тодорхойлоод нэг хүний одоо захын цуснд агуулгаж байгаа нийт колоны тоог тодорхойлох. Хоёрдугаарт нь
энэ өсгүүрт агуулгаж байгаа энэ синтезацийн пирамид идэвхийг тодорхойлох зурмаар үр дүн хийх боломжтой болж эхэлсэн. Тэгээ бид нар яг гэрлийн микроскопт яг илүү колоник ингээ оновчтой тоолох боломжтойгоор бид нар гейм завуудаар бэхжүүлэн бодоод гэрлийн микроскопоор тоолоход зүрхний тогтвортой багтаа өвчтөнд бол бусад нөгөө шигдээс харьцангуй эрүүл бүлгээ харьцуулбал одоо үнэн махта баг тодорхойлогдчихсэн. Харьцангуй эрүүл буюу бид нар ямар нэг суц сатуурл харьцангуй гайгүй явагдаж байгаа хүмүүст эндотелин боргентрисийн колон бол маш их хэмжээгээр ургаж ирсэн. Энэ колонд бид нар энэ синтезацийн энзимийн идэвхийг тодорхойлоход мань зүрхний тогтвортой бага өвчтөнд одоо бусад хоёр бүлгээс баг тодорхойлогдчихсэн. Эдгээрээс үндэслээд бид нар ямар дүгнэлт хийж байгаа нөхөр энэ EPC колоныг бид нар ургуулж гаргаж аваад хоёрдугаарт нь зүрхний тогтвортой багтаа буюу ингээд тогтвортой нарийнсалтай өвчтөнд эндотелин үйл ажиллагааны алдагдал их өндөр байд юм байна. Тийм учраас энэ өвчтөнд энэ эндотелин колоны тоо буурах, энэ энзимийн идэвх багасгах нь одоо цаашлаа зүрхний тогтвортой байх шигдээс болох хүндрэлт хүрэх эрсдэл хүчин зүйлийн нэг болж байгаа хэмээн дүгнсэн. Тийм учраас та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа. Тэгээд энэ дээр нэг recommendation буюу зөвлөмж байдаг. Яг нь бид нар идэвхтэй дасгал хөдөлгөөнийг 7 хоногт 2-оос 3 удаа нэг удаа хийхдээ 30-аас 40 минут хийж явах хэрэгтэй гэдэг. Энэ нь бол цаанаа маш их ач холбогдолтой. Яг нь бид нар идэвхтэй дасгал хөдөлгөөн буюу амьсгалын тоо олшрох юм уу яг ингээд ачаалтаа ингээд одоо маргааш өглөөд нь зүрхний бишээ хөндлөн судал булчин ингээд булрах ч юм уу тиймэрхүү байдалтай хөдөлгөөн хийвэл одоо нэгсэндээ эндотелин боргентрисийг захын цуснд орох тэр явцыг бол хурцсагдаг. Тийм учраас ийм дасгал хөдөлгөөний идэвхтэй хийж исэн хүмүүс зүрхний шигдээсээр өвдвөл тавилт нэг сайтай байдаг. Тийм учраас та нарын өөртөө бөгөөд өвчтөндөө энэ идэвхтэй дасгал хөдөлгөөн хийхийг уриалаарай хэмээн зөвлөж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. За зүрхний титэм судсан стенд суулгасны дараа цусан дахь бүлгэнэлтийн маркерууд ба цитокиний судалгаа баяраа. За тэгэхээр 4 ихтгэл эхлээд бол тавигдах ёстой. Түүнээс 3 нь тавигдлаа. 2 ихтгэгч байна. Асуулт байвал тавхан асуугач. Одоо Бадамсэд багшийн хичээл давхцсан учраас гээд уучлалт хүсэж явсан. Оргил сумын 2-оос тавхан асуулт асууж болох нэ. Асуулт байна уу? Асуулт байна уу? Уул нэг сонирхолтой ихтгэлүүд явагдаж байна, тийм ээ. За тэгвэл хинээс баяраагаас оргилоос би нэг юм асууж байна. Дархуул аймгийн одоо энэ хяналт муутай байна. Тэгээд титэм судасны эмгэгтэй холбоод ерөөсөө энэ бол тодорхой. Тэгэхээр Дархуул аймагта хүнийхээ тоог цаашдаа улам нэмэгдүүлж энийгээ судалгаагаа гүнзгийрүүлэх энэ ямар зүгээр одоо юу гэдгийг энэ цөөхөн хүн тохиолдол дээр байгаа юу? Эсвэл энэ ямар нэгэн ажлын хэсэг байгаа юу энэ? Яг бол нөө ачаалтай бичлэгийг үзсэн тоон цөөхөн байгаа те. Энийг өшөөг энэ дээр хариулах юм болов уу? За асуулт асуусан танд баярлалаа. Одоо болохоор дотрийн амралтаар дээр сууж байгаа чихрийн шижингийн хяналтыг хийж байгаа учраас чихрийн шижингийн хяналтанд явж байгаа бүх хүмүүсээ амруулсан байгаа. 3 сарын дуудлын тодорхойлох үзүүлэлт. Тэгээ 2017 оны 1 сараас болохоор манай ачаалтай бичлэг бол доктортой ажиллаж эхэлсэн байгаа. Урд нь цөг ажиллаж ирсэн. Одоо болохоор илүү доктортой ажиллаж учраас энэ тоо нэмэгдэх боломжтой гэж үзэж байгаа. Ачаалтай бичлэгийн тоо. Одоогоор бол ямар нэгэн судалгааны тийм төсөл мөслөн биш. Өөрөөсөө боломжийнхаа хүрээнд хийж байгаа судалгаа байна. За. Энэ дээр нэг нэмэлт юу хэлчих. Энэ судалгааг яагаад хийх болсон шалтгаан бэ гэхээр 3 сарын дундаж сүүлд гарсан судалгаануудад дээр ингээ харахад сахарын өвчний хяналтыг эхлээд анх хойшлогдоход нь маш сайн гэсэн үг гэж. Анх хойшлогдсон үед нь хэвийн хэмжээнд нь барьж авч чадах юм, зорилт түвшиндээ барьж авч чадах юм бол тэр хүн зүрх судасны эрсдлээс сэргийлэгдэх боломж нэлээд өндөр. Нэгэнт ингээд өндөр тогтоод 3 сарын дундаж өндөр байгаад анх
хойшлогдоод ингээ явсан тохиолдолд гэлтгмийн хяналтыг сайн хийсэн ч гэсэн зүрх судасны эрсдэл буурахгүй байна гэсэн тийм судалгаанууд байгаад байгаа байхгүй. Тэгээ гурван анх хойшлогдоход нь илүү сайн байх хэрэгтэй. Нэгэнд өндөр тогтсон тохиолдолд бодис солилцооны муу мэдээллүүд байна. Бид хадгалагдчихдаг. Тэгээ тэрнээсээ болоод 7 жилийн дараалахад л дөнгөж нас баралт болон зүрх судасны эрсдлүүд нь арай буурч эхэлж байгаа. Тэрийг сайн хийснээр сайн хянаад 7 жилийн дараа л тэр зүрх судасны эрсдэл буурч ирж байгаа. Тэрнээс биш шууд гэлтгмийн хяналтыг сайн хийлээгээд шууд зүрх судасны эрсдэл буурчдаг гэсэн үг ш. Тэгэхээр одоо энэ дээр судлагдсан 80 хэдэн хүн байна. Одоогоор бүгдээрээ зүрх судасны эрсдэл өртөх магадлал нь илүү маш өндөр байна гэсэн үг. Одооноос сайн хяналаа гэхэд 7 жилийн дараа эрсдлүүд нь буурч эхэлнэ гэсэн. Тэгэхээр зүрх судасны эрсдэл өртөхөд маш ойрхон байна гэсэн. За баярлалаа. За сумяад бэлтгэгчээс асууя. Прогнитроис эсийг одоо зүрхний шигдээсийн үед өндөр байна гэж би илтгэлээс ойлгочлоо тийм. Хаавын сумяа. Доктор Гүүгийн сцена карцийн үед бол цөөн байгаад хэвийн ажиглалтын үе болон шигдээсийн үед өндөр гэдэг. Энийг нь юу гэж тайлбарладаг юм бэ? Асуулт асуусанд баярлалаа. Энэ доктортой багтаа бүлэгт зүрхний шигдээсээ бодвол EPC колоны тоо энзимийн агуулмж бол бага гарч байгаа. Зүрхний шигдээсийн үед зүрхэнд одоо зүрхийг хангаж байгаа титам судас тодорхой хэмжээний хүн зэргийн нарийслал юм уу бөглөрөл болсны улмаас зүрхний булчинд бол үл эргэх гэмтэл болж эхэлдэг. Эндээс улбалаад одоо ауто инфламмашн буюу одоо өөрөөс нь ингээ өрөвслийн цитокинууд цуснд маш их хэмжээгээр ялгардаг. Одоо жишээлбэл гипоксин, эндоксид фактор юм уу эсвэл интерлейкин 6, 8, 10 ч юм уу тэдгээр факторууд эсвэл матрикс металлбартиназа гэх мэт энзимүүдийн нөлөөгөөр тэдгээр маань ингээд цусны эргэлтэнд одоо явж явах явцдаа одоо шавьяа чимгэнд очоод EPC-г нь одоо ялгаралт буюу гаралтыг нэмэгдүүлдэг. Энэ нь бол өөрөө ингээд зүрхний шигдээсийн үед юм ямар нэг судас бөглөрөхөд өөрөө ингээд EPC-г одоо цусны агуулмжийг нэмэгдүүлэх юм хариу уруул гэсэн үг хамгаалах уруул явагдчих. За баярлалаа. За тэгвэл цаашдаа энийгээ бас тэгвэл зүгээр нарийсгаа сонирхоод нэг жижиг голомттой болон том голомттой дээр нэг харьцуулаад үзчихээч гэж нэг хүсэл тавихаар юм те. За их баярлалаа. За дараагийн илтгэгчийг оръё. Зүрхний архыг дутагдлын эрсдэлтэй хүмүүсийн хитавийн шинжилгээний өөрчлөлт бат дэлгэр. Сайн байцгаа энд хүрэлцэн ирсэн Эрдэмтэн доктор болон энэ багш нарт энэ төр мэдээ хүргэе. За бидний судалгааны сэдэв маань зүрхний архаг дутагдлын эрсдэлтэй хүмүүсийн зүрхний хитавийн шинжилгээний өөрчлөлт. За судалгааны ажлын үндэслэл маань зүрхний архаг дутагдал нь халдвар өсвөрчний насварлын тэргүүлэх шалтгаан болдог. Зүрхний архаг дутагдал нь бол тавилан муутай эмэлзэн шин тэмдэг илэрсэн тохиолдолд 5 жил амьдрах хугацаанд 50-аас 75 байдаг гэж үздэг. Зүрхний архаг дутагдлын бол харахад ямар байх юм бол 20-39 наснд эрэгтэй хүмүүс бол 0.2 байхад 60-аас 79 наснд эрэгтэй хүмүүс 7.8, эмэгтэй хүмүүс 20.5 тохиолдож байна. Харин 80 наснаас дээшээ эмэгтэй хүмүүс 11.5 буюу эрэгтэй хүмүүс 8.6 тохиолдож байна. Тархалт нь тохиолдол нь ямар байх вэ? Насны хувьд 65-аас 74 наснд бол эрэгтэй хүмүүс бол 9.2 тохиолдож байхад 80-аас дээш насны хүний эрэгтэй хүмүүс 41.9 тохиолдож байна. За дэв судалгаанаас үндэслээд зарах зорилтыг тавьсан. Зүрхний архаг дутагдлын эрсдэлтэй хүмүүс натрих хөвгт хэвтүүдийг тодорхойлж зүрхний хитавийн шинжилгээний зарим үзүүлэлттэй харьцуулан судлах. Судалгааны ажлын зорилт маань зүрхний архаг дутагдлын эрсдэлтэй хүмүүс натрих хөвгтийн сорил хийж үр дүн тооцох, натрих хөвгтийн сорил эерэг гарсан хүмүүс зүрхний хитавийн шинжилгээр бүтцийн болон үйл ажиллагааны зарим үзүүлэлтийг харьцуулан судлах. За судалгааны материал арга зүйн судалгаа бол ханги ашигын загвараар хийсэн байгаа. Судалгааны хамрах хөр бол улсын 2 дугаар хувийн эмнэлэг, баянзах төргийн нэгдсэн эмнэлгийн хэвтэж эмнэлүүлж байгаа болон амралтаар өөрчлөлтсөн зүрхний архаг дутагдлын эмзэн шин тэмдэггүй боловч өндөр эрсдэл бүхий 35-аас 64 насны хувь хүнийг бол судалгаанд амруулсан байгаа.
За судалгаа нь бол тооны бол асуумжаар гаргал авсан байгаа. Хүн ам зүй үзүүлэлт, тамхины хэрэглээ, эрхний хэрэглээ, хоолтын байдал, хөдөлгөөн мөн бусад эрчим хүчин зүйлсийг бол хамруулсан. Цэвэрхний харахад дутагдлын өндөр эрсдэл хүчин зүйл гэж юм бол ахимагнаас артерийн гипотензи, чихрийн шижин, цэрхний шигдээс хавхлын эмгийг бол цэвэрхний харахад дутагдлын өндөр эрсдэл гэж үздэг байна. 2008 оны Америкийн хар дискошн гараас өдөр дагуул. За биеийн хотын хэмжилтүүдийг хийж үзсэн. Биеийн өндөр цээжний тойрог, бүслэгийн тойрог, ташаан тойрог, фуглын тойрог биеийн индекстэй харьцуулж үзсэн. За юунд артерийн даралтыг олон улсын стандарттай бол үзсэн. За хэвэн дахин надрын хөгжөлтүүдийн хэмжээг PA хамиг ганцын тусламжтай бол тодорхойлсон байгаа. Энэ бол хамгийн сүүлд 2016 оны 2016 оны Европын цэргийн нийгмийн цэргийн харахад дутагдлын удам заасны дагуу антипробиенвик хэмжээг 125 пикомиллиметрээс дээш бол сурлыг эерэг гэж үнэлсэн. За цэргийн хэтэн шинжилгээнд бол хоёр хэмжээс дараагаар цэргийн зүй удлын эзлэгүүн талбайн хэмжээ, булчингийн ерөнхий ах чадварыг үнэлсэн. Цэргийн ягдагийн агшлтын бараагт зүй удлын болон диазлын төсөөний хэмжээг бол тус хэмжээ. Судалгаанд бол нийт хон хүнийг хамруулсан бөгөөд үүнээс 51 өнөө эрэгтэй 49 өнөө эмэгтэй байсан байгаа. Антипробиен хийж хон хүнд үсгэд ээлж нь 34 тохиолдолд нь бол сорилын эерэг үдвэн гарсан. Энэ 13 нь бол эрэгтэй байсан. 21 нь бол эмэгтэй байв. За антипробиен хэмжээг насаар нь ангилж үзэхэд бол 35-аас 44 насны хүмүүс бол 5% тохиолдож байсан. 45-аас 54 насны бол 4%, 55-аас 65 насны хүнд бол 20% буюу насынхаа тусам антипробиен хэмжээ бол ихсэж байв. Антипробиен хэмжээг нь бусад эрсдэл хүчин зүйлтэй харьцуулж үзэхэд бол артерийн гипертензи бол 88%, таргалт бол 55%, архитруулны хүмүүсийн дунд бол 38%, чихрийн шижин 36% тохиолдож байв. За антипробиен хэмжээ би энжинг индекстэй харьцуулж үзсэн байгаа. Илүүдэл жинтэй хүмүүсийн 9%, хэдвэр зэргийн таргалтай хүмүүсийн 7%, 20 зэргийн таргалтай хүмүүсийн 9%-д тохиолдож байгаа. Антипробиен хэмжээ артерийн даралт ихсэлтээр нь бол ангиж үзсэн. Сэлсийн даралт нь 140-аас дээшээ, диалсын даралт нь 90-аас дээшээ байгаа хүмүүс харьцуулж үзэхэд 31% нь артерийн даралт ихсэлтэй байв. 20% нь антипробиен хэмжээ бол өөрчлөлт гарсан, хэвийн гарсан. За мөн антипробиен хэмжээг чихрийн шижийн өвчнөд харьцуулж үзэхэд 12% нь антипробиен хэвийн гарсан, 22% нь бол антипробиен хэмжээ ихссэн байлаа. За мөн хой удлын диаметр, диаслын үйл ажиллагаа, агшлтын практикийг бол эдгээр үнэлж үзсэн. За эдгээрээс дүгнэхэд бол надрын хөгжөлтүүд артерийн гипертензид харгалтай хүмүүс бол цэргийн харахад дутагдлын бусад эрсдэл хүчин зүйлтэй харьцуулбал илүү нэмэгдэж байна. Надрын хөгжөлтүүд эерэг гарсан хүмүүсийн диаслын үйл ажиллагаа хэдвэр хэлбэрээр мөн агшлтын практик хөнгөн хэлбэр тус алдагдаж байв. За анхаарал хандуулсанд баярлалаа. За дараа нь илтгэгч Ирэнчин ханд бага нэгтрэлтэй липопротеин, нэгтрэлтэй липопротеидын харьцаагаар дислипидеми болон зүрх судасны эрсдлийн зааг бүтрийг тогтоосон дүн. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За багийнхан хийж гүйцэтгэсэн судалгааг танилцуулахыг зөвшөөрнө үү? Манай судалгааны нэр маань болохоор бага нэгтрэлтэй липопротеин холестерин, их нэгтрэлтэй липопротеин холестерин харьцаагаар дислипидеми болон зүрх судасны эрсдлийн зааг утгыг тогтоосон дүнг гэсэн ийм судалгаа байна. За зүрх судасны өвчний улмаас дэлхийд жил бүр 17 сая гаруй хүн нас барж байгаа ба 2030 он гэхэд энэ тоо 23.6 саяд хүрэх төлөвтэй байгаа. Мөн Монгол орны хувьд авч үзэхэд эрүүл мэндийн хөгжлийн төвөөс авсан судалгаагаар үзэхэд зүрх судасны шалтгаан нас баралтын тоо жилээс жилд бол аажин буурч байгаа. Олон интервенцийн үр дүнд гисэн хэдий ч бол нас баралтын тэргүүлэх шалтгаан бол хэвээр байгаа. За сивэн дэх липид болон липопротеины концентрацийн хэмжээ зүрх судасны эмэгтэй нэгт холбоотой байгаа нь бол нас баралтыг хүргэж буй тэргүүлэх шалтгаан гэдгийг бол бүгд мэдж байгаа.
Тэгээд практик түгээмэл хэрэгэлдэг энэхүү хоёр липидийн үзүүлэлтийн харьцаа нь бол сүүлийн үеийн хэд хэдэн судалгаануудад липид бууруулах хэмжлэгээний орлого маркер болж байгаа төдийгүй титэм судасны товрооны ачааллын эзлэгүүний өөрчлөлтөд бол эерэг хамааралтай байгаа нь бол харагдсан юм байна. Монгол улсад одоогийн байдлаар бол дислипидемийн нэгдсэн лавламж хэмжээ бол одоогоор байхгүй. Түгээмэл тийм болохоор одоо түгээмэл хийгдэг энэ хоёр харьцааг монгол хүмүүсийн онцлог тохируулан зааг утгыг тодорхойлсон судалгаа хийгдэггүй байгаа учраас тохиромжтой зааг утгыг илтгэх хүчин төгөлдөр байдлын судалгаа хийхийг бид нар бол үндсэн зорилгоо болгосон байгаа. За эмнэлэгт суурилсан нэг агшингийн загвараар улсын 2 дугаар түгээмэлгийн үйлчлүүлэгчдийн дундаас бол сонгосон байгаа. Тухайн үйлчлүүлэгч нь бол зүрх судасны ямар нэгэн эмнэлзэн шинж тэмдэггүй 20-с 75 насны нийт 171 хүнийг бол хамруулсан байгаа. Лабораторийн шинжилгээг бол экспресс онцлогооны төвийн Camwell бүрэн автомат нээлттэй системтэй аппарат болон Dialab компани уралж ашиглан калориметрийн хийм анализаторын аргачлалаар липидийн үзүүлэлтүүдийг нэг удаад нэгэн зэрэг 3 удаа хэмжилт хийгээд арифметик дунджийг гаргасан. Энэ хит савлттай буюу одоо 15%-аас дээш одоо гарсан тийм үзүүлэлтүүдийг бол боловсруулалтаас хасаж илүү төвшрүүлсэн тийм үзүүлэлт гаргахыг бол бид нэр зорьсон. За бид бол асуун жаараа тухайн үйлчлүүлэгчдийн зүрх судасны эрсдэл, дислипидемийн өгүүлэмж, эмийн хэрэглээ, антропометрийн зарим үзүүлэлтийг нь хэмжсэн. 2013 онд Америкийн зүрхийн нийгэмлэгээс гаргасан липидийн зүрх судасны эрсдлийн одоо удирдамжинд тулгуурлан гаргасан энэ онлайн риск калькулятор буюу одоо ийм цахим эрсдэл тооцоолуур байдаг. За энд бол линкийг харуулсан байна. За энэ болохоор нийтэд ингэж үзэж болно. Бас гар утсан дээрээ аппликейшн байдлаар татаж аваад эрсдлийг нь бол тооцоолох бол боломжтой. Энийгээр болохоор үндсэн 3 одоо үр дүн гардаг. Нэгдүгээрх нь болохоор ойрын 10 жилдэх зүрх судасны эрсдэл, хоёрдугаарх нь болохоор амьдралын туршдах зүрх судасны эрсдэл, гуравдугаарт бол энэ хүнд статын эмчилгээ хэрэгтэй юу үгүй юу гэдэг гэсэн юм үндсэн 3 юм бол гаргаж ирдэг байгаа. За боловсруулалтыг болохоор Microsoft Excel, Stata 12 нэг програм ашиглан descriptive analysis, корреляцийн аргыг бол хэрэгэлсэн байгаа. Зааг утгыг бол гаргахын тулд ROC Murray болон Udemy индексийг ашигласан байгаа. Судалгааны их ёс зүйн зөвшөөрлийг бол анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн судалгааны ёс зүйн хяналтын хорооны 2016 оны 10 сарын 21-ний шийдвэрээр бол авсан байгаа. За судалгааны үр дүнд бол эрэгтэй эмэгтэй хүүсийн харьцаа бол нэгийг харьцах нэг буюу одоо 49%, 81%, 51% гэсэн гарсан. За эрсдэл хүчин зүйлийн хувьд бол хэвлийн таргалалт бол 77.1% та, илүүдэлжин болон таргалалт 70.5% та, хөдөлгөөний хомсдол 64.8% та тус бол тэргүүлж байгаа. За липидийн дундаж үзүүлэлтийг бол энд харуулж байна. За нийт холестерин бол 189.9 мг/дл, триглицерид 166.9 мг/дл, их нэгтрэлтэй липопротеин холестерин 59.6 мг/дл, бага нэгтрэлтэй нь бол 130.6, ApoA1 буюу одоо эдгээр өөх төсний урьдчилан гэж үздэг. ApoA одоо их нэгтрэлтэй липопротеины урьдчилан гэж үзэж байгаа. Энэ болохоор 110.5%, ApoB буюу одоо бага нэгтрэлтэй липопротеиныг төлөөлдөг. Энэ үзүүлэлт бол 99.1% та. Тэгээд дислипидемийн тархалт бол 61% та гарсан. Энэ нь болохоор ядаж нэг липидийн өөрчлөлттэй хүмүүсийн тоо гэсэн үг. Хоёр липидийн өөрчлөлттэй нь бол 26.9% та, 3 нь бол 5.8% та ингэж гарсан байгаа. За дундаж эрсдлүүдийг бол авч үзэхэд 10 жилийн дундаж эрсдэл нь болохоор 40-79 насны хүнд энэхүү калькулятороор одоо тооцоолох боломжтой байдаг. Энэ болохоор 5.52% та. Амьдралын туршдах одоо зүрх судасны өвчний эрсдлийн хувь нь бол 40.9% та. За тэгээд энэ калькулятор ашигласан нийт хүмүүсийн одоо 43.8% буюу 50 оролцогч бол статын эмчилгээ хэрэглэх шаардлагатай гэсэн ийм бол үр дүн гарсан байна. За энэ доорх хүснэгтэд болохоор одоо эдгээр харьцаа болон өөх төсний урьдчил мөн зүрх судасны эрсдлүүдийн хоорондын хамаарлыг бас гаргаж ирэх гэж зорьсон. Эндээс харахад болохоор эдгээрх одоо эрсдэл хүчин зүйлүүд нь хоорондоо дундаас сул дунд зэргийн одоо хамааралт, хүчтэй хамааралтай гарсан байна.
За тэгээд зааг утгуудыг одоо бид нэр гаргаж үзэхэд бол бага нэгтрэлтэй липопротеин холестерин, их нэгтрэлтэй липопротеин холестерины одоо харьцаа нь 212-оос дээш байхад бол дислипидемитэй байна гэсэн ийм мөрөө бол гарч ирсэн байгаа. Дараагийн слайдд бол график нь харагдана. Харин дислипидемитэй буюу одоо энэ харьцаа 212-оос дээш байгаа хүмүүсийн амьдралын туршдах зүрх судасны эрсдэл хэд байгааг одоо гаргаж ирэхийг зорьсон. Энэ л 21.6%-тай. Харин 10 жилийн эрсдэл нь болохоор 42.5%-тай гарсан. За энд бол мэдрэг чанар, өвөрмөц чанар нь харагдаж байна. За энэ харьцааны зааг утга нь бол мэдрэг чанар 72%-тай, өвөрмөц чанар 60%-тай болохоор бас ер нь практикт хэрэгжилж болох үс гэж хэлж болно. Харин 10 жил дэх зүрх судасны өвчлөх эрсдлийн одоо мэдрэг чанар нь 77.8%-тай бас боломжийн. Өвөрмөц чанар нь бол 52.4%-тай. Харин амьдралын туршдах нь болохоор одоо мэдрэг чанар нь 61.6, өвөрмөц чанар 63.8%-тай бол тус гарсан үзүүлэлттэй байна. За судалгаагаа бид бол олон одоо пейперт бол бариарай. За бидний судалгаатай дүүх хамгийн сүүл хийсэн судалгааг бол 2015 онд хийсэн судалгаагаа Хятадын Шинжаанд хийсэн. Энэ судалгаар болохоор одоо энэ өөх төсний харьцаа 2.5 болон түүнээс дээш байхад зүрх судасны эрсдэлтэй гэсэн үр дүн бол гарсан байгаамаа. За дүгнэлтэд бол манай судалгаа нь эмнэлгийн практикт одоо хэрэгжилж болох үс юм практикт онцлогооны шалгуур болгож хэрэглэх үс юм бол заах утгыг бол тогтоосон. Тэгээд цаашлаад бол проспектив шинжийн одоо судалгаанууд хийж энийг улам одоо баталгаажуулах хэрэгтэй байгаамаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. Дараагийн бэлтгэгч Зүрэнжав. За зүрхний цочмог шиг дэстэй өвчтөн СВ-ийн өг төсний үзүүлэлт болон титэм цусны нарийслын зэрэг хоорондын хамаарал. Сайн байцгаана уу? Та бүхний өнөөдрийн мэнд хүргэе. За өнөөдрийн танилцуулах сэдэв бол зүрхний цочмог шиг дэстэй өвчнүүдэд СВ-ийн өг төсний үзүүлэлт болон титэм цусны нарийслын зэрэг хоорондын хамаарал гэсэн сэдэвтэй тусалгаа танилцуулга. За ер нь бол бие махбодод өг төсний солилцоо алдагдах үе бидний нэрэл занснаар дислипидеми бий болох нь суд сатуурах өвчний үүсгэд бол үүсэл хөгжил чухал үүрэгтэй байдаг. Липидийн онол буюу одоо суд сатуурах өвчнийг одоо үүсэлт эмэг жамыг тайлбарлах нэг гол онолоор бол дислипидийн улмаас усан дах өг төсний эмэг хэмжээ нэмэгдэх, улмаар нэмэгдээд улмаар артерийн судасны дунд давхаргаад өг төс аажим хоригдлогдох үйл явц нь суд сатуурах өвчний одоо эмэг жамын үндсэн механизмыг хөгжүүлж байна гэж үздэг ба. За суд сатуурны шалтгаан зүрхний титэм судасны нарийсл нь өнөө үед зүрх судасны шалтгаан нас оролт өвчил, нас оролтын тэргүүлэх шалтгаан болж байгааг мэдээг бол бид нэр хааж болно. За энэхүү судалгааны өрөөнд бид зүрхний цочмог шиг дэстэй өвчнүүдэд цусан дах өг төсний үзүүлэлт болон ангиографийн шинжилгээнд илэрсэн зүрхний титэм судасны нарийслын зэрэг хооронд ямар холбоо амарлаа юм бэ гэдгийг тогтоохыг зорьсон байгаа. Судалгаа нь зүрхний цочмог шиг дэсийн улмаас шаастны усын 3 дахь төвөмлөгийн зүрхний шиг дэсийн тасагт титэм судасны дотор хэмжлэгээ хийгдсэн 95 эрэгтэй өвчнийг хамруулсан. Судалгаанд хамрагдсан өвчнүүдэд үлэн үеийн цусан дах өг тосны үзүүлэлтүүдийг тодорхойлсон. Өг тосны үзүүлэлтүүдийг төлөөлөл болгож бид нийт холестерол, тригглицерид, бага нэгтрэлтэй липопротеин, их нэгтрэлтэй липопротеин, за мөн АПО А1, АПО Б зэрэг энэ ерөнхийдөө өг тосны солилцоог үндсэн зохицуулагч үзүүлэлтүүдийг бид шалгаж үзсэн байна. Титэм судасны ангиограммын бичлэгийг титэм судасны дотор хэмжлэгээ хийж явах хэвцэд бүртгэж авсан видео бичлэг дээрээс эргэн анализ хийсэн. За нарийсны зэргийг бид нар бол Jinsini гэсэн юм нарийсны зэргийг үнэлэх систем стандарт онооны системийн дагуу үнэлж оноогоор илэрхийлж тавьсан байгаа. Титэм судасны нарийслын оноо ба цусан дах өг тосны үзүүлэлт хоорондын хамаарлыг нэг ба олон хүчин зүйлийн шугамар хэрэгсэн шинжилгээ хийж толгойн хамаарлыг тогтоосон ба. За Jinsini оноо гэдгийн талаар товч тодруулахад бол Jinsini оноо маань болохоор ийм онооны системийг ерөнхийдөө иймэрхүү онооны системийг ашигласнаар одоо зураг хэлбэр, видео хэлбэр байгаа титэм судасны нарийслыг бид нэр тоо хэлбэрлэл шилжүүлэх боломжтой болдог. Илүү ингэж тоо хэлбэр шилжүүлсэн материалыг бид нэр судалгааны ямар нэг эргэлтэнд оруулах илүү дөхөн болно. За энэ л зүүн ач холбогдол талаас гэх юм бол оноо ихсэх тусам бол титэм судасны нарийс илүү тархмал хүнд хэлбэр байна гэдгийг бол бид нэр хэлбэр одоо буулгаж авах юм боломжтой болдог. За яаж тооцдог вэ гэхээр 25-аас 100% хүртлийн нарийслуудыг ингээд видео дээрээс хараад бүртгэн.
За ингээд энэ байрсууд аль байрал дээр байгаагаас шалтгаалаад лефт мейн дээр ах юм бол одоо оноогоо бол энд бүрэн бүглэрсэн байхад бол 32-ыг 5-аар үрчих юм уу те. LED дээр ахмад 2.5-аар гээд үржих оноонууд нь бас тооцож өгсөн байдаг. За тэгээ энэ оноонуудынхаа нийлбэрийг аль судсан дээр бүх нарийслуудынхаа хувьд оноог тооцсны дараа нийлбэрийг бодоод жинсийн оноо гэдгийг гаргадаг ба. Жишээлх юм бол энэ дээр LED 75% нарийсэл, Circumflex 90% нарийсэл, RCA 75% нарийсэл байгаа. Эдгээр бүгдний нийлээ ботход энэ хүний жинсийн оноо болохоор 34 гарч байгаа байхгүй. Тэгээ ийм хүн аргаар тооцдог ба. Жинсийн оног хэрэглэх болсон шалтгаан өөр олон юм онооны системүүд байгаа л да. Жинсийн гэж байна. Duke-ийн тэтэмс нарийслыг үнэлэх зэргийн шалгуур гэж байгаа. Хамгийн түгээмэл гэдэг syntax гэсэн оноонууд байгаа. Яг энэ нөө ийм хөө онооны системийг хэрэгэлсэн өгүүлбэрүүдээс ингээ хайлт ихэд бол жинсийн оноог хамгийн их түгээмэл хэрэгэлсэн байна. Өөр эндээс арах юм бол одоо хамгийн түгээмэл ишлэгдэж авсан өгүүлбэрүүд дотор бол жинсийн оноог хэрэгэлсэн өгүүлбэр хамгийн их байгаа. Тэгэхээр ийм учраас бид энэ оноог бол өөрсдөө судалгаанд бол ашигласан байна. Судалгааны үр дүнгээс бол нийт энэ судалгаанд цочмог шигдээсийн улмаас тэтэн цуцсан дотор хэмжлэгээ хийгдсэн 95 хүнийг хамруулсан. Дундаж нас 54 байлаа. Нэг судсын нарийсалтай 58 хүн, хоёр судсын нарийсалтай 18 хүн, 3-аас дээш судсын нарийсалтай 19 тохиолдол байсан. Судалгаанд хамрагдсан өвчтнүүдэд өөх тосны үзүүлэлтүүдийг тус бүрээр дундаж утгыг тооцож гаргасан байна. Нийт хойсдор бол 94.9, триглицерид 1.8, их нэрсгэлтэй липобортой 1.6, бага нэрсгэлтэй липобортой 3.6 гэх мэтчлэн тийм. Энэ үзүүлэлтүүдийг харах юм бол ерөнхийдөө хэвийн хэмжээнд юм шиг гарч ирж байгаа үстэй. За титэм судсын нарийсны зэрэглийг үнэлээд нөгөө жинсийн гэсэн оног тооцсон дараагаар бол жинсийн оноо болохоор бас хүмүүсийн дунд их нэлээд хэлбэлцэлтэй гарч ирж байгаа. Тэгээ энэ хэлбэлцэлтэй байгаа учраас зүгээр дундаж утаас илүү медиан авдаг зохиомжтой гэж үзээ бид нэр жинсийн оноо медиан авдаг бол 48 байсан гэдэг юм. Дашин дуртад бол жинсийн оноо 20-с дээш байгаа тохиолдолд хүн дэлбэрийн зүрх судсын нарийс титэм судсын нарийсл байна гэж бас үздэг ийм шалгуур байгаа. За нэг хүчин зүйлийн шугамар хэрэгсэн шинжилгээ ихэд их нэгтрэлтэй липопротеин болон бага нэгтрэлтэй липопротеин энэ хоёр титэм судсын нарийслын зэрэгтэй болвол эерэг тийм статистик үнэн багтаа хамааралтай байна гэдэг нь гарч ирсэн. За улмаар цаашлаа бид нар олон хүчин зүйлийн хэрэгсэн шинжилгээ буюу одоо өг тосны бүх үзүүлэлтүүдийг хамтдагч тооцоод яг аль нь чухал үзүүлэлт вэ? Аль нь бие даасан байдлаар титэм судсын нарийсыг илэрхийлж чадж байна гэдгийг тооцоход бол бага нэгтрэлтэй липопротеин маань хамгийн чухал бие даасан хүчин зүйл байна гэдэг нь харагдаж байгаа. За энэ олон хүчин нэг болон олон хүчин зүйлийн иргэсэн шинжилгээ хийсэн өснөгтэй хамгийн доор нь тодруулсан нь бол бага нэгтрэлтэй липопротеин бол бие даасан титэм судсын нарийсны зэргийг гэлтэх бие даасан хүчин зүйл юм аа гэдэг нь бол эндээс харж байна. За хамаарлын үед юм байна. Бага нэгтрэлтэй липопротеины түвшин нэмэгдэх тусам жинсийн оноо буюу нэмэгдэж байна. Энэ нь юу гэлээд байгаа гэхээр бага нэгтрэлтэй липопротеин өсөх тусам титэм судсын нарийсл маань илүү хүнд хэлбэр, илүү тархмал хэлбэр, илүү олон судсыг хамарсан хэлбэрээр явагдсан байна гэдгийг харуулж байгаа. Үр дүн за цаашлбал бол эндээс бид нар жинсийн оноогоороо бид нар өвчнүүд болохоор дөрвөн бүлэг хуваасан. 32-оос бага оноотой, 32-оос 48, 48-аас 80, 80-аас дээшээ гэж. За ингэж дөрвөн бүлэг хуваанд өөрөөр хэлбэл энэ дөрвөн бүлэг оноо нэмэгдэх тусам ингээл титэм судсын нарийсл маань илүү хүнд хэлбэрийн байгаад байгаа шүү дээ. Тархмал эсвэл олон судсыг хамарсан нарийсл өндөртэй гэдэг ч юм уу те. Тэгээ ингээ харахад бол оноо ихсэх тусам бага нэгтрэлтэй липопротеины түвшин нэмэгдээд байгаа. 3.6, 3.3-аас 3.6, 3.8, 4 гэдэг ч юм. Ингээ. За энэ бол энэ хүү гарах илүү тодорхой харагдана. Аажим жинсийн онооны бүлэг нэмэгдээд титэм судсын нарийсл илүү хүнд хэлбэрээр явагдах тусам бага нэгтрэлтэй липопротеины түвшин, цусан дахь түвшин бол аажим нэмэгдэж байгаа юм графикийг харж байна. За эндээс дүгнэж хэлэх юм бол зүрхний цочмог шигдээсэн улмаас титэм судсан дотоорх эмчилгээгээр эмчлэгдсэн эрэгтэйчүүдийн цусан дахь бага нэгтрэлтэй липопротеины түвшин титэм судсын нарийслын зэрэгтэй бие даасан эерэг шугам хамааралтай байна гэдгийг. Энэхүү үр дүн цочмог шигдээстэй өвчнүүдэд титэм судасны нарийсал үүсэх эмгэг жамзууд бага нэгтрэлтэй липопротеин чухал үүрэгтэй байна гэдгийг бол харуулж байгаа юм аа. Анхаарал тавьсан баярлалаа. Баярлалаа. За дараагийн илтгэгч Батмигмар. Зүрхний шигдээстэй өвчтөнд титэм судсан дотор хэмжлэгийг хийсэн хугацаа ба зүүн худлын үйл ажиллагаа хоорондын хамаарал. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За конференцийн 2 дахь өдөр байгаа. Өдөөс хойш болцсон нэлээ ядралтын байдалтай харагдаж байгаа шиг байна тий.
За зүрхний шигдээстэй өвчнүүд титэм соцны доторх хэмжлэгээ хийгдсэн хугацаа ба зүүн хавдлын үйл ажиллагаа хоорондын хамаарлыг судалсан дүн гэд. За өнгөрсөн өвлийн семинар дээр титэм соцны цусны урсгалын зэргийг бид нар зүүн хавдлын үйл ажиллагаатай харьцуулсан судалгааг танилцуулж ирснийг санаж байгаа. Одоо бол бид нар ишимийн хугацааг зүүн хавдлын үйл ажиллагаатай харьцуулсан хамаарлыг харьцуулсан судалгааны дүнг бол танилцуулж байна. За зүрхний шигдээсийн үед титмийн цусан хангамжийг яаралтай сэргийхэн зүүн хавдлын үйл ажиллагааг сайжруулах мөн өвчтний тавиланд эргээр нөлөөлөх талаар бол дараах гадаадын судлаачид бол дурдсан байдаг. Зүрхний шигдээсийн үеийн эмнэлзэн удирдамжид титмийн цуцсан доторх эмчилгээ хийх хүртэлх хугацаа аль болох бага байх нь зүйтэй гэсэн өгүүлэлгүүд бол мөн байдаг. За манай орны хувьд гэх юм бол зүрхний шигдээсийн эмнэлзэн удирдамж 2013 онд бол батлагдаж гарсныг та бүхэн мэдж байгаа. Энэхүү удирдамж дээр манай орны газар зүйн хаслагдмал байдал төв эмнэлгийн чадамжаас хамаарат титэм соцон доторх эмчилгээ хийх хугацаа маань харьцангуй урт байдаг талаар дурдсан байдаг. Дээрхээс үндэслээд бид бол судалгаандаа титэм соцон доторх эмчилгээ хийгдэх хугацаа нь зүүн хавдлын үйл ажиллагаанд нөлөөлж байгаа байдлыг илрүүлэхийг бол зорьсон байгаа. За зорилгын хувьд бол титэм соцон доторх эмчилгээ хийсэн хугацаа зүүн хавдлын үйл ажиллагааны хоорондын хамаарлыг тогтоох зорилго тавьсан байгаа. За материал арга зүйн хувьд бол судалгааг бол шаасны улсын 3 дугаар төв эмнэлгийн шигдээсийн тасгийн түшиглэн эстэй өргөгдсөн зүрхний шигдээстэй титэм соцон доторх эмчилгээ хийгдсэн 236 өвчтнийг бол хамруулсан байгаа. За шинж тэмдэг ихснээс хойш титэм соцон доторх эмчилгээ хийх хүртэлх хугацааг нийт ишимийн хугацаа гэж тооцсон байгаа. За мөн зүүн хавдлын үйл ажиллагааг спекл трекинг шинжилгээний аргаар бол шинжилсэн байгаа. За энэ шинэ нэр томьёогоос орж ирж байгааг анзаарж байгаа. За энэхүү нэр томьёонууд маань анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нэр томьёоны зөвлөлөөр ороод спекл трекинг гэдэг үгийг бол мөшгөлтийн зам гэдэг үгээр бол орчуулсан байгаа. Стрейн гэдэг үгийг болохоор ерөнхий сонолт гэдэг үгээр бас орчуулагдсан байгаа гэдгийг бас эрдэмтэн багшд мөн мэрэгжилт нэг нөхдөд бас сонирдуулъя. За зүүн хавдлын үйл ажиллагаа болон титэм соцон доторх эмчилгээ хийгдсэн хугацаа хоорондын хамаарлыг тооцоход нэг болон олон хүчин зүйлийн шугамын регрессийн шинжилгээг бол ашигласан байгаа. За дараах зургаар бол бид нар бол спекл трекинг хийх аргачлалыг бол 3 хүндий байрлалаас автоматаар 3 мөчлөгт бичлэг хийгээд уг аппарат маань өөрөө бол одоо бүл аяг гаргаж ирж ерөнхий глобал стрейнийг бол гаргаж ирсэн юм аргачлалаар хийгдсэн байгаа. За үр дүнгийн хувьд бол эмнэлзэн үндсэн үзүүлэлтээс харахад бол бид нар нийт 236 өвчтөнг 3 бүлэг болгож бүлгэлсэн байгаа. Энэ үүнд нь бол 2 цагаас дотогш хугацаанд титэм соцон доторх эмчилгээ хийгдсэн бүлэг мөн 2-оос 12 цагийн хооронд мөн 12-оос дээш цагуудад титэм соцон доторх эмчилгээ хийгдсэн гэж үндсэн 3 бүлэг болгож хийгдсэн байгаа. За үүн дээр бүлэг төс бүрийн хооронд бол ялгаатай байдлыг бол бид нар хүүсийн хувьд бол мөн даралт ихсэлт өмнө нь цээжний бахын өгүүлэмжтэй байсан, өмнө нь зүрхний дутагдлын өгүүлэмжтэй байсан, мөн өмнө нь титэм соцон доторх эмгэг онцлогдож байсан 50-аас дээш хувийн нарийсэл өмнө онцлогдож байсан зэрэг үзүүлэлтүүд маань бүлэг төс бүрийн хооронд бол ялгаатай байгаа харагдаж байна. За мөн зүрхний хитавын шинжилгээний үндсэн үзүүлэлтүүдээс бол удаашрах хугацаа, за мөн зүүн хавдлын яслын төгсгөлийн эзэлхэн, за мөн ханы агшилтын оноо, мөн глобал стрейн зэрэг үзүүлэлтүүд бол ялгаатай байгааг бол харагдаж байна. За үүн дээрээс онцлоод хэлэхэд бол бид нар зүүн хавдлын яслын төгсгөлийн эзэлхэн 2 цаг дотроо бол 79 байхад 2-оос 12 цагийн бүлэгт бол 87 болж нэмэгдэг. 12-оос дээш хугацаанд доторх титэм соцон доторх эмчилгээ хийгдсэн бүлэгт 96 болж өсөж байгаа хамаарлаж ажиглагдж байгаа бол зүүн хавдлын ерөнхий агших чадвар гэдэг ejection fraction гэдэг үзүүлэлтийг мөн сонирхуулж харахад бол энд бол ямар нэг бүлгүүдийн хооронд ялгаа байхгүй ажиглагдж байгаа. За энэ маань өглөөний Жорон Бахын лекцтэй уялдуулж хэлэхэд бол зүүн хавдлын агших чадвар гэдэг маань мэдрэг байдал нь төдийлөн
хэрэглэгдэхгүй байгаа тал дээр бол нэлээд мессеж өгөж speaker strain гэдэг үзүүлэлт бол одоо зүүн хавдлын ерөнхий агшилтын зүүн хавдлын системийн үйл ажиллагааг үнэлэхэд мэдрэг байгаа талаар нэлээд лекцүүд бол өгөгдсөн байгаа. За тэгвэл манай судалгаагаар 2 цаг дотор хийгдсэн бүлэгт зүүн хавдлын ерөнхий strain хас 16 та, 2-оос 12 цаг дотор хийгдсэн бүлэгт хас 14 тө, 12-оос дээш цагт хийгдсэн бүлэгт 14.7 гэсэн үзүүлэлтүүд гарсан байгаа нь хоорондоо бүлгүүдийн хооронд бол статистик ач холбогдлохын ялгаа байгааг бол харуулж байна. За мөн бид нар сонлтын ТСТ хийгдсэн хугацааг зүүн хавдлын ерөнхий сонлтын үзүүлэлттэй харьцуулах графикаар харьцуулж харахад бол 2 цаг дотор хийсэн болон 2-оос 12 цаг дотор хийсэн эхний 2 бүлэгт бол статистик ач холбогдлохын ялгаа байгаад байна. Богино хугацаанд бид нэр тест хийгээд байх юм бол зүүн хавдлын ерөнхий ашиг чадвар хасах 16.7%. 2-оос 12 болон 12-оос дээш цагууд тээгдсэн бүлгүүдэд хоорондоо ялгаа ажиглахдаггүй байна. Тэгэхээр энэ маань бид нар 2 цаг дотор л энэ имчилгээг хийж хэн илүү үр дүнтэй гэдэг гадаадын болон дотоодын судлаачдын тийм ээ өмнө өгүүлж исэн өгүүлэлтэй санал нэгдэж байгаа. За энэ маань бас манай одоо өнөөгийн нөхцөл байдалтай холбоотойгоор эмнэлгийн тусламж шигдээсийн үед авж байгаа арга хэмжээнүүдтэй холбоотой бас тоон үзүүлэлтүүд гараад байгаа. Энийг бол практик зөвлөмжтөр бас давхар хэлнэ. За мөн зүүн хавдлын үйл ажиллагаанд тэтэм судсан доторх эмчилгээ хийгдсэн хугацаа маань нөлөөлж гин үгүй гэдгийг бол бид нар нэг бол олон хүчин зүйлийн шугамар эргээсийн шинжилгээгээр хийж үзэхэд бол тэтэм судсан доторх хийгдсэн эмчилгээ хийгдсэн хугацаа маань олон хүчин зүйлийн судалгаагаар бол ач холбогдол бүхий магадaltaй байна гэж. Өөрөөр хэлбэл тэтэм судсан доторх хийгдсэн хугацаанд зүүн хавдлын үйл ажиллагаанд нөлөөлж байна гэдэг маань батлагдж байна гэсэн. За мөн хамаарлыг бол бид нар зургаар харуулхад бол эерэг дунд зэргийн хамаарлал ажиглаж байгаа. За дүгнэлтийг бол зүрхний эст өргөцсөн зүрхний цашмаг шигдээстэй өвчтнүүдэд тэтэм судсан доторх эмчилгээ хийгдсэн хугацаанд зүүн хавдлын үйл ажиллагаанд нөлөөлөх бие даасан хүчин зүйл болж байна гэж үзэж байна. Мөн дээрх өвчтнүүдэд зүүн хавдлын үйл ажиллагааг спекл трекинг хитамин шинжилгээний аргаар үнэлэх нь илүү мэдээлэл сайтай арга болох нь харагдаж байна гэж. За мөн практик зөвлөмжтөр хэлэхэд бол энд манай орон нутгийн 2 цаг дотор бид нар эмнэлзэн удирдамж дээр бид нар бол одоо 2 цаг дотор бол шууд тэтэм судсан доторх эмчилгээ хийгээ заагаад байгаа. 2-оос хойш идэрчгээр бид нар бүлүүн усах эмчилгээгээд өчтөрийн Бацаян эмчи яриад байсан илтгэлүүдийг санаж байгаа. Олон жил хурлууд дээр энэ эмчилгээг ач холбогдлыг яриад л байгаа. Гэвчиг харамсалтай нь манай одоо өнөөгийн орны одоо эдийн засгийн байдал, эмнэлгийн үйл ажиллагааны чадхуудаас хамаарат бүлүүн усах эмчилгээ ер нь төдийлөн орон нутгаас хийгдэж ирэхгүй байгаагийн илэрлэл маань манай энэ судалгааны бас үр дүнгээр харагдаж байгаа болов уу гэж бодож байгаа. 2-оос хойш цаг болчхоор л бид нар 12 цаг болсон хоёрын хооронд ялгаа байхгүй болчиход байна. Тэгэхээр энэ маань орон нутгийн маань эрүүл мэндийн байгууллагууд маань одоо тромболитик эмчилгээ гэдэг юм дээр анхаарлаа хандуулаач. Эмнэлзэн удирдамжин дээр заагдсан байгаа энэ зүйлсүүдийг хэрэгжүүлэх явцад анхаараач. Нэг үгээр хэлбэл зүүн хавдлын системийн үйл ажиллагаа гэдэг маань нөгөө талдаа өвчтний тавилантай шууд хамааралтай явж байдаг үзүүлэлт байдаг. За мөн зүүн хавдлын ерөнхий ашиг чадвар гэдэг үзүүлэлтийг хэвэн байхад зүүн хавдлын ерөнхий глобал стерин гэдэг үзүүлэлт маань өөрөө мэдрэг үзүүлэлт болоод гараад ирж байгаа гэдэг бас өглөөний илтгэлтэй бас дүүж байгаа ийм судалгааны үр дүнгууд байгаа. Тэгэхээр бид нар мөн дээрээс нь зүүн хавдлын диаслын төгсгөлийн эзлэхүүн гэдэг үзүүлэлт маань 12 цаг болоод эхлэхэд хөндийн тэлэгдэл маань эхлээ явж байгаа юм. Тэгэхээр энэ маань эргээгээд ремоделинг гэдэг зүйлийг хэлбэршихэд бид нар 12 цаг гэдэг тоог бас бид нар анхаарч үзэх хэрэгтэй юм байна л гэдэг ийм практик зөвлөмжийг өг. За анхаарлаа тусанд баярлалаа. За баярлалаа. За одоо асуулт хариултын цаг дөрвөн илтгэгч дөрвөлдөө байгаа. Та бүхэн сонирхсан асуултууд асууно уу?
За сэржээ гэж асуулт. За микрофон хавчраа. байна уу? Судаач Батманграас асуух асуулт байна. Дүгнэлтээ энэ дуулахгүй байна уу? Дуулдаж байна. Харин тий дуулахгүй. Тэр бүр дуулахгүйсэн л да. Байна уу? Дуулж байна уу? За судаач манай Батмангаас асуулт асууя. Дүгнэлтээ гаргачихгүй Батмангаараа. Мөрөө нана зогсож байгаа. Дүгнэлтээ. За тэгэхээр энэн дээр зүгээр сая нэг хурал явуулаад орж ирж байна л да. Тэгээ би баргыг харлаа. Тэрнээс энэс Батмангарын ажлыг мэдхийн хувьд нэг юм асуучих. Тэгээ 100% үйл ажиллагааны нөлөөлөх бие даасан хүчин зүйл болж байна гэж байгаа юм. Тэгээ энэ дээр бол нэлийн эргээс статистикийн мангал гаргасан сайхан итгэл боллоо л доо. Тэгээ энэ дээр ингэж ерөнхий бичгийн зүйтэй Батмангара за зөвлөх манай нарантай доктор сууж байна. Би болохоор зэрэг тэр нь бол хүнд ч ойлгомжтой. Хаач ямар ч намандар байгаа. Та нар бүгдээр мэдж байгаа. Хоёр цаг нь чухал байна гэж бичиж чухал болохгүй мó? Ядах та. Хоёрдугаарт нь ямар зүгээр санал хийж асууж байна. Бас зөвлөхтэйгээ ирээд үл тохирсон би мэдэхгүй байна. Ер нь бол тэгж бичгэн зүйтэй гэж үзэж байна. Судлаачийн хувьд. За дээр хөвөлтөнд 100% үйл ажиллагааг мушгилтын зам спекл трекинг хитэн шинжилгээний аргаар үнэлэх нь илүү мэдээлэл сайтай аргачлал болж байна гэж байгаа. Дүгнэлтээ ингэж бичгэн зүйтэй юу? Мэдээлэл аргачлал болж байна. Тэгэхээр зэрэг эргээс болон статистикийн судалгаа гаргасан юм чи бус судлаачдаас ялгах нь маш сайхан статистик сайтай итгэл болсон л да. Жинхэнэ шинжилгээ ухаанч бас нэг эрдэмлэг хүнд ойлгохдохоор. Тэгэхээр ингэж бичих зүйтэй юм уу? Тэгвэл пи хэд байна? Эсвэл эргээс хэд байна гэдгээр л бичдэг штэ уулна. Одоо болчиход байгаа юм уу? Багш уучлаарай эхний янгууд би нэг ойлгосон. Хугацаа нь одоо би даасан хүчин зүйл болж байна гэж бичээд байгаа юм. Тийм. Энэ дэндүү ерөнхий биш үү? 2 цаг нэг чухал байна гэдэг тэргээр тавьчвал яасан. Эсвэл 2 цаг 30 минут байна уу? 2 цаг 1 минут ч байд юм уу? Секунд ч байд юм уу? Тэгээ тавил ямар уу? За баярлалаа үнтэй санал өгсөнд. Таны саналыг багийнхаа энийг яагаад асууж байгаа юм бэ гэхээр дараагийн нэг докторийн ажил хийж байгаа манай Батмангар ажилдаа хийж байгаа. Тэр ажилд нь тусгуулах уу гэж ямар ч хуралдаар тавьсан манай багш нар бол ингэж асуух байх гэж бодож байна. Тийм байна баярлалаа багш. Хоёр дахь хариултаа. Хоёр дахь дүгнэлтийн хоёр дахь хэсгээр бол за тийм ээ энэ бол илүү ерөнхий бичсэн байгаа. Мэдээж энэ төвшний энэ аргыг бид нар өнөөдөр эмнэлзэн практикт бид нар өнөөдөр төдийлөн сайн хэрэглэхгүй байгаа. Тэр утгаараа бид нар ийм зүйл байдаг талаар манай өөрийн орны судлаачид энэ чиглэлээр судалгаа хийгдэж байгаа гэсэн тийм ээ мэдээллийн төвшөнд энэ аргыг одоо ийм юм хийж байгаа гэдэг мэдээллийн төвшөнд л хийсэн судалгаа дүгнэлт юм байгаа шүү гэж. Тэний шинжилгээ ухааны ач холбогдолтой гэж бичсэн зүйл биш. Ач холбогдлын хүрээ нь бол энэ аргыг бид нар ингэж хийгээд байгаамаа гэсэн л чиглэл дээр өгөх мессежний дүгнэлт юм байгаа гэж ойлгох шүү. Дүгнэлт нь яг диссертац болон шинжилгээ ухааныхаа юун дээр бол эцлэн гаргахад өшөө юмнууд байгаа. Тэрэн дээр бол яг ариу. Яг дүгнэлтийн үр дүнгийн хэсэг дээр нөгөө пи утга болон бусад статистик үзүүлэлтүүд нь тавигдчихсан. Дүгнэлтийг зөв хөвгөлбөрчилсөн байдлаар хуралд зохицуул тавьсан гэж. За. Тэгээд спекл энэ дээр бас одоо давхар ярихад спекл трекинг аргыг бид нар болон стрейний аргыг ялангуяа ишмийг тодорхойлох болон одоо системийн агшилтыг үнэлэхдээ энийг өргөн хэрэгжилжээ. Ялангуяа ejection fraction бол зарим одоо судлаачдын үзүүлэлтээр бол нэг тийм их айхтар үзүүлэлт болж чадахгүй байна. Альва хэмжээнд дандаа хоёр талтай судлаачид маргалдчихэдэг. Гэж бас зарим судлаачид бол хэлээд байдаг. Энэ бол яг үхээр бас тавилттай, хүн хамааралтай, туршлага хамааралтай, олон зүйлүүд хамааралтай байдаг учраас ерөнхийдөө бол энэ аргалдуугаа илүү их практикт ашиглуул дээр юм а гэсэн ийм одоо зөвлөмж юмнууд бол гараад байгаа учраас бид нар энийг бас судалгаандаа орж Монгол хүн дээр ямар байна гэж одоо судалгааны ажил болгож доктор ажил болгож үзэж байгаа. Тэгээ энэ дээр бол spectral tracking буюу стрейний аргыг бол практикт өргөн нэвтрүүлэх шаардлагатай байна гэдэг зөвлөмж бол одоо тэмдэг байгаа. За Орхон аймаг гэх юм чи мэдгүй Ятан мигмараас за сая бүлээн үйлчлэгээ маш чухал байна. Орон нутгаас
бүлээн үүсэх эмчилгээ хийгдэхгүй байна гэж ярьж байна. Тэгэхээр өнөөдрийн Уусгах эмчилгээгүй бүлээн уусгах тийм бүлээн ээ. уусгах эмчилгээ. Тэгэхээр өнөөдөр энэ эмчилгээ бол одоо маш чухал байгаа нь бол одоо тодорхой тий. Тэгэхээр энэ дээр одоо эдийн засгийн мөнгөний асуудал маш чухал байгаа. Жишээ нь бол одоо нэг тариа 2 сая төгрөгөөр одоо явж хийгдэн тий. Тэгэхээр хувь хүн өнөөдөр 2 сая төгрөгөөр 2-ыг хийлэх 4 сая төгрөгөөр одоо хийлэх үг гэх мэтлийн асуудлууд хүндрэлтэй асуудлууд гарч ирж байгаа. Энийг бол эрүүл мэндийн яам, засгийн газар, тэр тусмаар орон нутгийн одоо байгууллагуудаар шийдвэрлэх нь одоо чухал байгаа гэж одоо эмчнэр бид нар бас үзэж байгаа. Тэгээ саяхан манай Орхон аймагт бас засаг даргын тамгын газрынхаа тийм ээ удирдлагуудтай хилцүүл хийсэн байж байгаа. Энэ нь болохоор цусны цус харвалт одоо тийм ээ зүрхний бүлээн уусах эмчилгээний одоо мөнгөний талаар одоо шийдэж өгөөч гэсэн юм хилцүүлэг бас хийгдсэн байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгийн эмчнэр бол өөрснийхөө орон нутагт тохируулаад тийм ээ бүлээн уусах эмчилгээнийхээ бас энэ эдийн засгийн асуудлуудыг бас шийдэх нь одоо өнөөгийн нөхцөлд бас чухал байна гэж бас үзэж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас энийг бас хариулмаар байна. Одоо эмчнэр бүлээн уусах эмчилгээг бас хожуу хийж байна гэсэн юм санаа хэлж байна. Гэхдээ одоо ийм сайхан лекц тавьсанд баярлалаа. За өөр асуулт байна уу? За асуулт. За би нэг асуулт. Сүрэнжвас. Сүрэнжвасэр жинсийн тий онооны харьцааг синтекстэй харьцуулахад яагаад бид нар бол одоо заавар дээр бол синтексийг өдөр дамжинд оруулах гээд ажиллаж байгаа. Тэгэхээр өөрөө энэ дээр ажилласны хувьд ямар зөвлөмж болоод жинсийн болон синтексийн ялгаа нь юу байсан бэ? Бидэнд бас ашиглахад төвөгтэй харагдах юм. Аль нь практик нэвтрүүлэх. За яг нэг нөгөө хэлэхэд бол нөгөө яагаад синтекс ашиглаагүй жинсийн ашигласан юм гэх нөө. Жинсийн маань илүү ашиглахад илүү хялбар. Оноогийн тооцоо илүү амархан. Тэг өргөн өдөр тутамд өргөн тийм хэрэглэх боломжтой тийм оноо. Синтексийг тооцоход бол бид нар одоо жинсийг бол бид нар ангиограммын зураг харж агаад шууд үнэлчих боломжтой байхгүй. Синтексийг тооцоход бол синтекс тооцдог тийм нэг ямар нэг онлайн суурьсан програм бид нар хэрэггүй болдог. Одоо бүглэрэл маань өөрөө ташуу хэлбэртэй юм уу, мухар хэлбэртэй төгсгөлтэй өнгөдөг ч юм уу те. Нарийнсал маань илүү тийм мушгиралт ихтэй юу гэдэг юм шиг ингээ тэр мөрийн илүү нарийн мэрэгч шаардсан болчиход байгаа байхгүй. Яг бид нар өнөөдөр энэ зүрхний бас хөдөө орон нутгийн олон газараас ирсэн эмчнэрт болохоор жинсийн маань илүү энгийн хэрэглэхэд хялбар гэдэг утгаараа авч хэрэгэлсэн байна. Бидний дараагийн энэ судалгаа нь өөр бас нэг анаахны хүрээлэн зүрхний эсэлнээс сектор дээр хэрэгж байгаа том төсний нэг хэсэг байхгүй. Дараагийн ээлжин бид нар синтакс оноог оруулж ирээ гэсэн юм ярьж байгаа. Синтакс оноо ихний энэ өвчнүүдээр одоо тооцох аргачлалуудаа бид нэр хийгээд явж байгаа. Энэ удаагийнх дээр жинсийн оног илүү хялбар гэдэг утгаар нь л авч хэрэгэлсэн. За баярлалаа. За өөр асуулт байна уу? За Эрэгтэй хүмүүсийг хамруулсан гэж ярьсан. Ямар учраас эрэгтэй хүмүүсийг хамруулсан? Нэгдүгээр, хоёрдугаар 95 эрэгтэй хүмүүсийг хамруулсан байсан. Тэгээ яг ямар насны эрэгтэй хүмүүсийг хамруулсан бэ? Тийм ээ. Тэгээ дундаж юу нь болохоор 48% та гараад байгаа штэ. Энийхээ очрыг тайлбарлах. Дундаж нас нь те. Харилж байгаа те. За. Судалгаа маань өөрөө анаахны хүрээлэнгийн ингээс авч хэрэгжүүлж байгаа судалгааны төсөл маань өөрөө ер нь бол шигдээс маань эрэгтэй усуд илүү их тохиолдод байгаа шүү дээ. Яагаад эмэгтэй үсэнд арай харьцангуй бага байдаг ч юм. Энэ асуултаас эхлээд манай анаахны хүрээлэн дээр бас ийм эрэгтэй усуудад титан судасны өвчнөр өвдөх эрсдэл, зүрхний шигдээс өвчнөр өвсдөх эрсдлийг юунд нөлөөлж өвчин зүйлсийг тогтоохтой бол одоо иргэд биелгийн даавар бол тестостеронын түвшнийг өг тосны үзүүлэлтэд харьцуулах. Тэгээд ангиографи үзүүлэлтэд харьцуулах байдлаар явъя гэсэн юм судалгааны төсөл хэрэгжиж байгаа байхгүй. Тэгээд энэ төслийн хүрээнд бид нар эрэгтэй усуудыг сонгож авсан. Нэгдүгээрт нь болохоор эрэгтэй усуудыг сонгож авахдаа бол нөгөө 40-оос 65 насны энэ усуудыг болохоор гол нь сонгож авч байгаа. Яагаад 40 гэдэг нь 40 гэдэг маань угаасаа нөгөө нийтийн судасны эмгээр өвдөх эрсдэл эхэлдэг нас шүү дээ. 65-ыг хаачж байгаа болохоор нөгөө 65-аас дээш болох эрэгтэй эмэгтэй хүүсийн хувьд бол нөгөө титан судасны өвчнөр өвдөх шигдээсийн маань тарахад бараг адилхан болчих жоох. Энэ насны хооронд болохоор эрэгтэй усуд илүү энэ насны эрэгтэй усуд илүү өвдөд эмэгтэйтэйг харьцуулахад.
Тэгэхээр магадгүй дараагийн судалгааны дараагийн хэсэг бол нэг дааврын шинжилгээнүүдийн хариунууд гараад тэгээд дааврын шинжилгээнүүдийг бид нэр өөх тосны үзүүлэлтэд харьцуулж үзнэ. Дааврын нөлөө байгаа мó үгүй мүү гэдэг юм дээр явах юм. Болсон уу? Хариулт хангалттай юу? Хариулт болсон. За ингээд асуулт байхгүй бол одоо энэ судалгааны хэсгийг судалгааны одоо эрдэм шинжилгээний бэлтгэлийн хэсэг бол ерөнхийдөө ингээд дуусж байна. За тэгээд энэ хэсгийг хурлыг удирдах явуулсны хувьд товчхон дүгнэлт хэлэхэд сайхан хэлтгэлүүд тавигдлаа, шин дандаа залуу хүмүүс маань шин зарим технологи арга аргачлал орчин үед хэрэгжилж байгаа сайхан зүйлүүдийг бол тавилаа. За Дархуул аймгийн Ориглын илтгэл дээр бол цаашдаа бол энэ чихрийн шижинтэй өвчтнүүдийн хяналтыг бол сайн сайжруулж анханаас нь сайн хяналттай явуулахгүй бол бид хичнээн дараа нь өвчнөө хянлаа гэхэд зүрхний ишмийн өвчнөөс бол бид нэр аварч улам түүнээс бол сэргийлж хүндрэлээс нь бол урч чадахгүй байна гэсэн дүгнэлтийг бол хэлж байна. За дараа нь сумигаас бол прогенератор буюу энэ маань хамгаалтын эс маань бас хамгаалт маань ажиллаад байдаг юм байна. Тийм учраас бид нар аль болохоор одоо өвчтөндөө сайхан зөвлөмж хийлдэ тийм ээ үйлчлүүлэгч нартаа хөдөлгөөний ач тусыг хэлэхдээ давхар энийг бас тавхан бодоод хэлвэл бас сайхан баталгаажсан зүйл болох нь тийм ээ. Нөгөө талаараа сумиад бас хүсэлт одоо цаашны судалгааны ажилдаа сонирхолтой болохын тулд докторгүй сценик, докторгүй сценикарди тэгээ жижиг болон том голомтод шигдээсүүдийн хооронд нь судлаад хийрийг хамгаалтын төгсөл гарч ирж байна. Хийрийг колоны үүсэлт чинь идэвхтэй юмнууд гарч ирж байгааг үзвэл бас сонирхолтой болох юм болов уу гэсэн саналыг бол хэлж байна. За дараагийн одоо Бадамсэд багш маань ажилдаа бол явлаа багш сонирхолтой титмийн хатуурлын тэр докторгүй одоо тэр товруунууд маань шигдээс үүсэх гол бас түүнийг онцлох критерий болж өгч байна. Тэрэн дээрээсээ 6 критерий байдаг бол бид нар 7 дахьыг нь шинэлээр шинэ нэмж одоо энийг санал болгож оруулж ирж байна. Үүнд саналаа өгөрөө гэж хэлж ирсэн. Тэгэхээр та бүхэн тэрэн дээр саналаа өгөхөр бол өөрт нь бас одоо судалгааны багт хандаад саналаа өгч болох нэ. За титэм судсан стенд суулгасны дараах энэ ажил бол цусны бүлэглэлтийн маркер цэцгийн судалгаа бол сонирхолтой ажил байсан боловч танилцуулагдсангүй. Тэгэхээр та бүхэн бас энэ бэлтгэлийн номноос бол хараад өөрсдөө саналаа өгнө. За дараагийн тэр архив дутагдaltaй хүмүүс бол Бат дэлгэр 90 анд гээд одоо мастрын ажлын багш шиг байна. Энэ судлаачтай туслам гүнзгийрүүлээд сонирхолтой үр дүнтэй судалгаа олж цааш явагдах байхаа гэж бодож байна. За сурамжийн ажил дээр бол ялангуяа энэ бид нар энэ дээр их анхаарал тавьж ажиллахгүй бол манай багаас бол одоо зүрхний шигдээсийн эмнэлэг зүйн зааврыг бид нар шинжилэн боловсруулж байгаа ажлын хэсэг дээр ялангуяа энэ сурамжийн ажиллагааны тэр төслийн хэсгийнхэн ангиографийн баг эднэртэй уулзаж энэ одоо жинсийн оноо болон синтексийн тал дээр санал бодлоо солилцооч. Онлын хэсгийг бид нар яах гэж хэрэгэлдэг юм бэ? Яах гэж судалгаа хийдэг юм бэ? Практик нэвтрүүлэх гэж, практикт үр ашигтай ойлгох гэж ийм судалгаанууд хийдэг. Тэгэхээр одоо ийм энгийнийхийг энэ авах уу, синтекс юуг нь явах уу? Ингээд цаашдаа энэ дээр бол ярилцаад тэгвэл заавар сайтын тушаалаар батлагдаад гарчвал зайшгүй хэрэглэх болоод яваад учраас тийм ээ. Тэр хамт ажиллаа. Энэ дээр одоо шийдэл түрээрээ гэж бол зөвлөхөр байна. За тэгээд бидний бас нэг өнөөдрийн судалгааны ажлын сүрэмжийн ажлаас бол бага нэгтрэлтэй липопротеид бол одоо гол үүсгэх гол нөлөөлөх хүчин зүйл болж байна гэж үзэж хэлж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр статиник хэрэглээ, липидийн менежментийн талаар нэлээд их ярьж одоо статиник хэрэглээ бол их болж байгаа. Бид нар аль болохоор та бүхэнд энийг хэрэглээж шинж тэмдгийн цүнд даралтыг бууруулад гэдэг юм уу зөвхөн ишмиг эмчлээд үр дүн өгөхгүй шүү. Гол атеросклероз дээр ажиллаач гэдэг зөвлөмжүүдийг байнга өгч байгаа. Тэгээд өдөр дэмжийн дагуу бага нэгтрэлтэй липопротеидын зорилттой түвшинд хүрэхлээр ажиллаач гэж практикийн эмчнэр байнга бол хэлж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ маань давхар судалгааны ажлаар бол жижигхэн ч гэсэн хөрх судалгааны ажлаар батлагдж байна. За Батмигмрын одоо ажил бол докторийн ажил байгаа. Нэлээд их том өргөн хүрээтэй хийгдэж байгаа. Дөрвөн бол хэлэх гэжсэн зүйлүүдээ дөрөв Батмигмрын дээр давхар хэлээж явчихсан. Тэгээд одоо бол нэг үгүй хэлэхэд ихийг одоо титэм судсан дутуур хэмжээлгээ бол аврах буюу дэмжих юмнууд хийгдээд байгаа шүү дээ. Ихэнх нь бол тийм яг цаг хугацаанд яг тийм хийгдэж байгаагаас илүү дэмжих аврах дандаа хугацаа алдсан юмнууд бол их явагдаж байгаа учраас энэ дээр манай эмчнэр манаас анхааралтай хамтарч одоо явуулах дээр тийм ээ хүний илгээхтэй. Тэгэхээр бүлэн улсах хэмжээлгэн дээр бол шигдээсийн үед
заавал 2 сая гэхгүй уура киноос $250 арай хямдхан нэг Альта Плазага бодох юм бол тэгтээ шигдээс үед бол ганц л удаа хийн шүү дээ. Тэгээд нэг удаа хийгээд алсын гарах үр дүн нь илүү их. Тийм ээ. Тэр утгаараа нэг тохиолдолд үнэтэй юм шиг байвч алсуура эдийн засгийн асар их бүр ашигтай гэдгийг л эмч нарыг ойлгосон. Нэгэ бол тэр орон нутгийнхаа удирдлага нарт маш сайн ойлгуулад болж өгвөл одоо бүгдээрээ л нээж доороос энэ хүсэлтэд гаргаж иж амжилтанд хүрнэ гэж бодож байгаа. За ингээд та бүхэнд идэвхтэй оролцсонд баярлалаа. Одоо цайны цаг байгаа. Та бүхэн гараад халуун цай, кофе уугаарай. 15 минут. Та бүхэн. За одоо нэгэнт лекцийн цаг нөгөө жоохон хоцорч явж байгаа учраас цайны цагтаа жоохон хурдгаа ороод хүрээд ирвэл хэдүүл бас цагтаа амжих гээд. За баярлалаа. Болохгүй л энэ нэг хоёр Видео гарч байгаа юм уу та шалгаж үзэх үү? Видео гарч байгаа юм уу та?